За ингээд нөгөө Хавайд байдаг Big Island-ын галт уулыг ингээд үзэх гэж явж байна. А ингээд яг галт уул руугаа явах замд бас ингээд нөгөө галт уулын нөгөө лава ингээд энд байна. Тэгээ одоо яг л очиагүй байна л да, очих гэж явж байна. Тэгээ ийм байдаг юм байна. Харъя энэ. Гоё. Их л одоо шатаж одоо ингэж урсаж ингэж ирсэн бололтой юм. За яг одоогийн байдлаар энэ галт уул маш идэвхтэй байгаа гэсэн. Ингэж урсаж орж ирсэн байдлыг ингээд үзэх гээд явж байна да. Гоё юм аа. Үнэхээр тэлэмж байна. Энэ байгалийн энэ онцгой тогтцыг ингэж яг очиж харах гэж зорин зорин ирлээ. За бас яа зүгээр ах вэ, энэ гоё ийм мод байна. Тий. За ингээд ийшээ авирна. За одоо энэ бол яг зөвхөн нэг зам зуур энэ ингэж яасан байгаа байхгүй юу? Урсаад ингэж тогтсон байгаа байдлыг харуулж байна би. Энэ нөгөө тийм машин зогсож амардаг хэсэг. Тэгэхээр яг тэр одоо оргилж байгаа галт уулын болохоор бид нар явсаар байгаад нэг шөнө очих юм шиг байна. Аа энэ одоо аялал бол одоо үнэхээр одоо утга учиртай үзэх юм ихтэй ийм гоё аялал болохоор надад санагдаж байна. За одоо ингээд энэ хэзээ нэгэн цагт шатаж яасан ингээд үлдсэн байгаа энэ галт уулын лав чулуудсан байгаа байдал ингээд харж байна да. За ингээд галт уул дээр очиод тэр улаан гал одоо ингээд дээшээ ингээд цойлж байгаа тэр агшин бол одоо үнэхээр за би гэдэг ингэж тэсэн ядан хүлээж байна.